Дорнын талд цэцгэс цусаар уйлж, долоон бурхан тэнгэрээс бүхийн ивэж, домогт Монголын минь эрэлхийг дайчид минь, дайныг сөрж амиан тэнгэр төрөхсөнийг мартах эрх бидэнд үгүй. Тавн хошуу тэнгэрт тэмүүлэн гялтагнаж, танкны чимээнээр аварлын оч нүдэнд нь насгат, талыг бүрхсэн дарийн утаанд Монголын тугмын дарцаглаж, та биднийг энхийн цагт далалсныг мартах эрх бидэнд үгүй. Хяхт хотоо чөлөөлөх ардын журамт цэргэс минь зевсхийн агссан. Харийн түрмгийллийг их нутгаасаа элдэн давшсан. Хангал залуу баатар ирсэн минь хиймэр түшсэн ялалтын өдөр нь хаврын өрн сарын 18-ны өдөр байсныг мартах эрх бидэнд үгүй. Хүүгээ дайнд мордуулсан Монгол ээжийн шившиж хайсан мэргийн шагаа, хүрэн морь түүчэлсэн дөрвөн бэрх буухад, хүүгийнх нь амь газарт шингэж, эх орон минь бүтэн үлдсэн, халх голын хөвөөнд ерэн баатар нойрсныг мартах эрх бидэнд үгүй. Тийм ээ, бид мартахгүй. Тийм их хагцлыг мартахгүй. Тийм залуухан зоригт ирсээ мартахгүй. Тийм их дарийн утааг мартахгүй. Тийм олон амь тэнгэрт одсныг мартахгүй. Тийм агуу ялалтыг мартахгүй. Бид мартахгүй.